За нийт сонсогчдоо дахин өнчийн мэнд хүргэе. Улаанбаатар хотод 21 цаг 11 минут болсон байна. Ингээд 2026 оны 5 дугаар сарын 5-ны мягмар гаригийн дэлхийн монголчуудын ээлжил радио 88.3-ийн үдшийн хөтөлбөр хүний амьдрал нэвтрүүлгээр та бүхэнд үргэлжлэн хүрж байна. За хүний амьдрал нэвтрүүлэг бол хүний амьдрал тохиолдог дандаа хүнд асуудлуудыг сэдэв болгон оруулж ирдэг ийм нэвтрүүлэг байгаа. Өнөөдөр та бүхэнд нэвтрүүлгийг хүргэхээр хөтлөгч Анжгаа студид ажиллаж байгаа бол найруулагчаар Эрдэнэ мөнх ажиллаж байна. За манай нэвтрүүлгийн өнөөдрийн хамтран ажиллагчаар стандарт материал тоног төхөөрөмжөөр ус цэг гаргаж, худаг гаргаж өгдөг Од шанс компани ажиллаж байгааг дуулгахад таатай байна. Сүүлийн үед манай нэвтрүүлэг ер нь дандаа л нэг сонсогчдын загтал дээр тулгуурлаж яваад байгаа. Тухайн хүн өөртөө болоод өөрийнх нь эргэн тойронд болоод байгаа. Өөрөөс хамаарсан болон өөрөөс хамаараагүй бусдаас хамааралтай ямарваа нэгэн хүнд хэцүү нөхцөл байдлаа бол загтал болгон илгээж бичдэг. За тэрийг нь манай зохиолын алба хүлээж аваад уншиж танилцаад зарим нэгэн одоо кириллээр болгодог ч юм уу үгсгийн алдааг засдаг ч юм уу тэгж жижигхэн засч янзлаад хөтлөгч бид нар тэрүүлдэг. Хөтлөгч бид над дээр бол таны зөвхөн загтал ирдэг. За би тэгээд нэвтрүүлэг дээрээ загтлыг нь уншиж өгөөд за тухайн нэвтрүүлгийн дараагийн өргөн хэлэлцүүлгийг бол таны шууд загтал дээр чинь тулгуурлаж ингэж явдаг байгаа. За сүүлийн үеийн нэвтрүүлгийн загтлууд бол нэлээд одоо юу гэдгийг хурц сэдвтэй орж ирж байгаа. Өнөөдөр бол харьцангуй гайгүй сэдв байна гэж би харж байгаа. Өнөөдөр тэгэхээр бас нэг загтлыг бид нар уншиж өгөх нь байна. Та өөрийнхөө эргэн тойронд болж байгаа өөртөө тохиолдоод байгаа хүнд асуудлуудын талаар бас биднэрт нэрээ нууцлсан загтал ирүүлж болно. Хэрвээ та тэхийг хүсвэл ариун билегэт MJL радио цэг.com гэдэг хаягаар загтлаа илгээгээрэй. Ариун билегэт MJL радио цэг.com. За ингээд тугч барин тугалж хариулна нөрөөтэй хүний л амьдрал нэвтрүүлэг маань өнөөдрийнхөө загтлыг уншихад бэлэн болжээ. Сайн байна уу? Бүгд нь загтал очих өдрийн мэндийг хүргье. Сүүлийн үед танай нэвтрүүлгийг их сонсдог болсон. Тэгээд загтал бичгээр шийдсэн юм л да. Би оюутан хүн, үеэлэгчтэйгээ хамт амьдардаг. Асуудал нь юунд байгаа вэ гэвэл манай үеэлэгч хитрхи залах уу, өөрөө юу ч хийдэггүй. Хүнийг харахад юм бол том жижиг бүх зүйлд зарах гэж оролддог. Жишээ нь өөрөө уцаа оролдоод хэвтэж байж унтах гээд орондоо орсон намайг дуудаж ус хийлгэж ууна. Гол нь өөрөө усанд надаас ойрхон өндийгөд авахар байхад л намайг босгож байгаа юм. Зуны амралтаараа хөдөө гэртээ очиод байж байхад залгаад чамайг ирэхээр л гэрээ цэвэрлүүлгээд хүлээж байна гэсэн. Арайч бүтэн сар гарна намайг хүлээхгүй байлгүй дээ гэж бодсон ч нэрээ л намайг хүлээгээд гэртээ юу ч хийгээгүй байж исэн. Энэ хоёр бол энгийн жишээ шүү. Өдөр тутамд бол үнэхээр залхмаар байдаг. Хүмүүст бие биедээ туслуулах зүйл байлгүй л яах вэ? Тэрийг бол ойлгож байгаа. Гэтэл тийм биш. Хамт байхад үнэхээр төвөгтөн дээр ямар ч мэдрэмжгүй хүнийг бүр үргэлж тухгүй тулдаг. Сүүлдээ зүгээр л над руу залах эсвэл юм ярих гэж оролдох төдийд л энгийн зүйлч ярмааргүй санагддаг болтлоо тэр хүнээс залхачаад байна. Миний шиг ийм тохиолдолтой хүмүүс хэр их байдгийн бол доо гэж бодоод бичлээ. Захиа минь уншигдаасай. MJL радиогийн бүх хамт олонд баярлалаа. Бас Анжгаах яг сэдвийн дагуу яриулж чаддаг нь гоё шүү. За ийм загтал иржээ. За бас арай л юм уу? Өнөөдөр тэгэхээр хэднүүлээ хөдөлгөөс ч салхуурдаг хүн гэсэн сэдвээр ярилцах юм байна. Заавал хамаатан садан байх албагүй таны эргэн тойронд үнэхээр хөдөлгөөсөө ч салхуураад суудалтаа шигдээд хадагдчихсан юм шиг залхуу хүн байдгүй. Тэр хорны тухай бөөндөө ярих юм байна.
За хөдөлгөөс залхуураа зүгээр хөвтөд идэг бол одоо бас болох нэ. Гэтэл үгүй. Заавал таныг зарах гэдэг. Тэр хүн яаж залхуураад байдгийг, таныг юунд яаж зараад байдгийг, амьдрал ах нь ер нь ямархуу яваад байдгийг, тэр хүнд бизнес ажил төрөл гэж юм байна уу байхгүй юу? За бусдын хажууд ч ингэж залхуурдгүй эсвэл танд эрхлээд байгаа юм шиг зөвхөн таныг зараад байдаг юм уу? За ийм хүн байгаа болоод та тэр хүнд зарагдаад байгаа бол ер нь энэ хүнийг засарна гэж бодож гинүү, засахгүй гэж бодож гинүү? За мөн энэ загтал битсэн загтлын эзэн хандж юу гэж хэлмээр байна вэ? За энэ талаараа ярилцъя. За зүгээр нэг ингээд жоохон настай өндөр настай хүмүүс л бол аливаа минийхөө босоогоороо гүй чи минь ойрхон байгаагаараа аливаа арай сортоотойгоороо гэдэл юмд гүйлгэж л байдаг л да. За тэр бол байдаг л юм. Ер нь бол нэг ахмад настай хүмүүс нэг хүнээр юм хэлгэн. Яг энэ хоёрын хувьд бол баг залуу хүмүүс юм шиг байна л да. Тэгсэн мөртлөө нэг нь хөвтөд нөгөөдхөө бүр хажуудах усаа авахтаа хүртэл нөгөөдхөөрөө ахуулдаг гэхлээр арай л санагдаж байна. За яг ийм дарамттай гартаа цуг амьдэрдэг бол тэр хүмүүсээ орж ирж одоо муулах нэ. Өнөөдөр бол хүм муулдаг өдөр байх нь байна. Надтай цуг нэг ийм нөхөр байна. Одоо би тэгээд ийм учир шалтгаантай бодлохоор тэр нь ингээд зарагдаад амьдэрж байна. Үндэл арай ийм юмд хүртэл намайг зардаг шүү дээ. Өөрөө болохоор ерөөсөө хөдөлдөггүй гэд ингээд ярьлаа. За яг ийм зүйл ярих нь байна шүү. Тэгээ би нэг хамтран ажиллагчаа танилцуулчаад тэгээд хэдүүлээ утсаа авнаа хөө. За өнөөдрийн манай хамтран ажиллагч байгууллага Од Шандас 2009 оноос хойш тасралтгүй ажилласан туршлагатай Од Шандас компани таны найдвартай сонголт байх болно. Мэргэжлийн ус цэгийн хайгуул судалгаанд тулгуурлан тухайн газрын онцлог тохирсон өрөмдлөг хийж гүний удгийг маш чанартай гаргаж гүйцэтгэж өгдөг. Стандарт материал тоног төхөөрөмжөөр бүрэн суурилуулалт хийдэг. Зээл, бартер зэрэг уян хатан төлбөр энэ нөхцөлийг хүлээж авдаг. Харилцагчтай эрхэмлсэн баталгаатай үйлчлэгээгээр олон хүн танигдсан юм компани байгаа. Одогтой холбоотой бүх ажлыг итгэлтэйгээр Од Шандас компанид даатгаж бодно. Тэд бол одоогийн байдлаар худагдлаараа бол чанараараа манлайлж байгаа ийм компани байгаа шүү. За эдгээр цагаан турбаагаар зөвхөн цагаан турбаа ашиглаж одоо худгийн ажиллаа хийдэг гэж байгаа. Яагаад цагаан турбаа гэдээ онцолж байна вэ гэхээр хар турбаа нь усны төмөрлөгийг ихсгэх, усыг зэврүүлэх зэрэг сөрөг талтай байдаг бол цагаан турбаанд бол дээрх асуудлууд харьцангуй бага байдаг юм байна. Дээрээс нэмээд Од Шандас компани харилцагч нартайгаа байнгын эргэх холбоотой ажиллаж засвар үйлчлэгээг нь тогтмол үзүүлдгээрээ онцлогтой. За тэгээд гүний удгийн өрөмдлөгөө цагаан турбаа ашиглан гүйцэтгэж байгаа болохоор усны төмрийн хэмжээ буурч амт чанар нь сайжирдаг, зэврэлт бага, худаг нь удаан хугацаанд найдвартай ажилдаг. Хэмжээ болоод бат бүх байдал нь тогтвортой тулд цооногийн ашиглалт нь уртсдаг гэд олон давуу талтай байдаг юм байна. Тус компани эхлээд ус цэгийн хайгуул судалгааг мэргэжлийн түвшинд хийгээд тухайн газрын хөрсний онцлог тохирсон өрөмдлөгийн арга, цооногийн хийцлийг сонгон гүний удгийг чанартай гаргадаг. Мөн ундны усны гүний удагт зориулсан стандарт материал тоног төхөөрөмжөөр бүрэн суурилуулж өгдөг юм байна. Хэрэглэгчтэй илүү хүртээмжтэй байх үүднээс зээл, бартер зэрэг уян хатан төлбөрийн нөхцөл санал болгодог. Түнчлэн харилцагчдын санал хүсэлтийг бол маш хурдан авч шийдэж өгдөг ийм компани байгаа. Та бүхэн хэрв худаг гаргуулах гэж байгаа худгийн ажил байгаа бол 7011 79 7011 79 гэдэг утсаар Од Шандас компанид хандаарай. Од Шандас таны худгийн асуудлыг, гүний удгийн асуудлыг найдвартай шийдэж өгнө. За баярлалаа. За ингээд өнөөдрийн дэлхийн монголчуудын эмжэл яриад байна 88.3-ын хүний л амьдрал нэвтрүүлэг хөдөлгөөс ч залхуурдаг хүн гэдэг сэдвээр явагдаж байна. Хөдөлгөөс ч залхуурдаг хүн шүү. Гэртээ хүн орж ирвэл зарж идэг, хөдөлгөөс ч залхуураад гівчидэг энэ нөхдүүдийг өнөөдөр хэдүүлээ. Шууд одоо ярий. За эхний сонсогчийг авнаа. За орой минь. Байна. За орой минь төргий. За өнөөдрийн сэдвийг сонссон чинь шууд хэн санаанд орсон? За энэ бол гэтээ өнгөрсөн түүх одоо амьдраагүй байж болох уу? За болно. Ямар ч байсан амьдраад өнгөрсөн юм а тухай үедээ би. За. Юу яагаад? Япон оронд байсан юм а.
За Япон оронд байлаа. Тэгээд хэлний бэлтгэлийн сургууль явлаа. Тэгээ надад Монголоос хуваарлагдчих утсан манай өрөөний залуу байна. За Тэр нөхрийн ухаал ярмаар санагдаад бүр хэл загнаад болтгоо. За тэгээд очиод амьдралаа эхний сар бит хоёр мэдээж дорноо өрөөгөө нийлүүлээ нэг өрөөнд хамт амьдрын мөнгө хуваачвал ингээд амьдрын шүү дээ. за тэгэлгүй байх. Эхний нэг сар сайхан байлаа. Ердөө хүн шиг байсан. Тэ мөнгөтэй ч байсан. Хай за. Гид татгалан ч байсан. За тэгээд мэдээж 2 дахь 3 дахь сараас өлсөж эхэлнэ, арин шингуудаа гаргаж эхэлнэ. За тэгжэл нөгөө нөхрөөс чи яг мэддэгч байгаа юм л да. Ерөөсөө ингээд хүний төлөө амьдарч байгаа юм шиг амьдардаг. За. Яг л ингээд нэг биел явахгүй бол тэр нөхөр ингээд дампуураад хөвчих чинь. За Тэгээд ингээд намайг ороод ирвэл нэг хоолтой зоолгон тэр нөхөр би за миний анд миний найз хоол хийгээд өгч. Эхэндээч би юм боддгоо байсан. За хийгээд өгч инээ тэрэг. За тэгээд сүүлдээ яг л мэддэгч байгаа юм л да таны ярьдгаар ингээд ерөөсөө л миний гарыг харж амьдардаг. Одоо тэнд байгаа ямиг аваад өгч, энд байгаа ямиг ой. За ястаа хацараараа тасалсан баха. За 77 38 83 77 88 30 дугаар дээр хөлтгөөс ч залхуурдаг янзын залхуу дураакуудын талаар ярьж байгаа. За зүгээр залхуурах биш. Хажуудаа байгаа хүнийг ердөө зүгээр ойлгохгүй зараад байдаг хүмүүсийн тухай ярьж байгаа шүү өнөөдрөөрөө. За арай би ч нэлээд залхуу хэнэггүй хүн. Гэхдээ ингэж хүн зарахтаа тулаагүй байна дөө гэсэн мэн. Заримдаа залхуу өрдөг. Тэгвэл ингэж залхуурдаггүй штэ. Шаал худ залхуурдаг байсан юм байна шүү дээ. Би ч нэгнэ. За дараагийн сонсогч орой минь дээ. Байна уу? За радиогоо онтраагаарай. Ийм амьдрал бол байна. За. Чи хүмүүс ярмаар. Нэг гашаан дэж манай. Хэнийг ярмаар байна? Хоёр их хүмүүс ярмаар. За ярээр. Нэг ч манай хоёр их нэг гашаан дэж. За. Нэг нь имч. За. Нөгөө ихч маань үүчлэгч гэдэг. За. Тэгээ манай их завгаа өстө зарж өгнө. Галаа төлүүлнэ, гэрэн, цэвэрлүүлнэ, ар өвлийн бүх ажил манай ихч. Аль ихч нь одоо торгуул юм шиг. аль ихч нь алигаа зараад идэв. Аль ихч нь алигаа зараад идэв юм бэ? Им чинь нэг үүсгэжэл зарна шүү дээ. За. Зиндаагараа зарна шүү дээ. Тэгэл чи нэг дуудлага хийдэг байхгүй дуудлага юм чи. Нэг ихтэн гадын төлцсөн мэн хоолны хийцэн мэт ээж хийцэн байна. Нөгөө хүн бол хөдлөхгүй. Ээлж чичдэг. Нөгөө хүн хийлгэж хийхээр яа ишиг намаа заадах ингээд нэг гашаан дийдэг болохоор яарч ч зарагдана. Гашаан яг хэнийг вэ гэдгээс болоод байгаа байхгүй юу? За. Одоо ихчих нь гашаа авахгүй, ихчийн гашаа авахгүй юу? За. Манай нөгөө ихч маань хөөсөд залилдаг юм уу гашаа авахгүй тий ихчийн гашаа бараад амьддаг байхгүй юу? Нэг байшинтай. Тэн үүслэх хийдэг. Тэгэл зараад байна. Нүгрийн нүгтэл зарна. Тий. Хүүшээ бас сайхан мод таглаад, хүүшээ дишээ чингээч мод таглаад, ус зөөгөт. Йоо чи ямар амар жаргалтай юм бэ гэсэн би. Чи насаараа надад аваа заах нь гэсэн би. Тий. Тэгэл нэг явах гэр болохгүй л дээ. Нөгөө нэг байшин гэдэг угаасаа суурин байшин чи шавар. За насаараа зарах гэсэн үг гэхээр юу гэх вэ? За насаараа зарах одоо холиороод гуцаадаас холиороод гэж хэлсэн. Тэгээд одоо арай дэндүү юм аа чи. Сүүлдээ тэгээд яах вэ? Тэгээд хүүхэд нь том болж гин. Тэгээд хүүхэд нь ашиггүй нь барилгад ажиллаад байр аваад хүүхэд нь үлдсүүлдэ хүүгийн өгөөд хайчих мэдэрч чинь. За. Жирэмс босно бир нь ихнэр нь. Тэгээд хөөгд чи ямар амар идэв. Хүүхэн насварцсан л да зайлвал. Нөгөө юм зарагдаж зүргэн. Тэгээ хөөгд сүлдээ манай их чи чинь гашаанасаа яв хүүхд чинь томроод гашаа эзлэх гэж юм яв гэдэг нэг хүүгээ одоо таахгүй. За. Гашаа эзлэх гэдэг юм. Тэгээд хөөх юм тэгээд орох байршин байхгүй юм чинь тэгээд одоо манай хүү байр аавна дэшээр нь болно гэд би бас хэрүүлээ нэ. Ямар заваа юм би чи насаараа зарчаад хүүгээ тахтаа яад юм гэсэн би. За тэгээд нэг удаа аюул соно. Өөрөө байранд орлоо манай ихч. Аль нөгөө эмч үү? Тий, байранд орлоо. Нөгөө байрны эзэмгүй болсон ч тий. Тэгээд хүн бас тустай амьдрах га тэр рүү н орчих. За.
Тий. Тэгээд түрээсэлж байна. Сарын хэдэн вэ надад ч гэсэн. Сарын 200 яаж байгаа насаараа зарчаад энэ байран дээр түрээслүүлээ сууж байгаа нь яаж байгаа юм гэсэн би. Харин тий сарын 200 авдгийг штэ. Гинэ. Мангас шиг авгаа юу гэсэн. Би шууд наанаас явсан дээр юм биш үү чи байраа. Харин тий. Ишиг би бүр утасны дугаар муугаар солиод тоолдно. Насаараа зарсан. Энэ хүн одоо ер нь засрах болов? Засахгүй зүгээр явсан дээр яв. За. Автомобиль нь хол байсан дээр юм байлээ. Хол. За. Зөвхөн тэр хүнийг зараад авах уу? Одоо жишээл таныг очихлоор зарах уу? Намайг зарахгүй би бол зарагдчихгүй. Зөөлцөөд идэв юм байна те бас. Хамгийн гол нь нөгөө нэг гашаанд нь амьдраад байхгүй. Хамаалалтаа болчихгүй юу? Хамаалалтаа болоод хаа зараад идэх байхгүй юу? За. Би өөрөө тустай болохсоор зарч чаддаггүй байхгүй юу? За таныг энэ түүхээ орж ирж ярьсанд баярлалаа. Бас л нүд хорсгоор л түүх байна тийм ээ? Тий, бодохгүй. Өглөө дуусах юм өө наадах хийх зараад ивэл. За баяртай. За тийм байх нэ. За ер нь бол тэгээ ийм юу гэдгиймдээ нэг жоохон хүнийг нэг илэг бариад байгаа ч юм шиг нэг бол нэг ихэрхэж ахархаад байгаа ч юм шиг эвгүүлдэ. За дараагийн сонсогчийг авъя. Орой минь. Байна. Байна. Түрүүн тасарчлаа. За тэгсэн. За тэгээд хатраараа тассан. Тэгээд нөгөө 2 дахь сараас яасан бэлээ? За 2 дахь сараас мэдээж би бас дургуугаа илэрхийлнэ. Чи хоёроо хоолоо игээд ингэ тэг гэл адилхан залуу улсууд байна. Энэ тэрэ адилхан Монголч. Манай нөгөө тэг ажил хийхгүй л те. Яг гар гэрэн жоохон боломжтой. Тэгээд яг гадаад явуулсан ч гэсэн хэдий боломжтой айлын хүүхч гэсэн зарим нэг өдөр үлсэн шүү дээ тэр чинь. Мөнгөнд дуусна. За тий. Бидээс би ажилтай байгаа. Тэгээд надаас нэг хэдэн цаас зээлсэн. Зээлсэн өдөр айгу яг хүн шиг байна. Ингээд хоол ундаа хийгээд надад үйлчлэхгүйгээл зөвхөн гутлын маань арчиж өгөх нь холгүй байна л та. Мөнгө өөрийнх нь мөнгө дуусаад миний мөнгө рүү ороод ирэхээр хүнээ байчих. Яг ч нэг тийм нөхөр байсан. Тэгээд хэрэлцэн л те. Би хэлсэн чи яадлахын залуу хүн байна тэгээд нилээ юм болсон. Тэгээ хоёр тал руугаа салсан. Тэгээд дараа нэг найз охинтой болсон байсан. Яг л тэрүүгээрээ л явд юм байлээ тэр хүн бол. Засардгүй мэн үү? Бас засрахгүй. Тэгээ найз охинтой ингээд би яг найз болоод үлдсэн чинь дараа нэг хоол идэж байгаа юм л та. Тэгээ найз охин ялгааг хэлж байгаа байхгүй. Би бол үнэхээр залхаж байна хэвээр нэрээ. Хажууд байгаа аим суртал аваад өгөх нь холгүй л байх юм. Хэвээр хэцүү байна гэдэг. Яг тийм хүмүүс үнэхээр засардгүй юм байлээ. Өөрийгөө засыч гэж боддгоо. Хажууд байгаа хүндээ тэр чинь айгүй төвөгтэй байгаа байхгүй юу? Өмнө хэлээд бид нар чинь дор дорнол амиа яайдагаа явж байгаа улсууд худалчунд гэртээ ороход ч гэсэн ээжийн хүүхэд ээжтэй зарагдахгүй гэж бас бодно шүү дээ тэр чинь бас ажлын хичээлээс тийм л дээ шүү одоо бидний амьдралсан тийм биз. Тийм. Тэгэхэд нэг хөндлөнгийн хүнтэй ингээд хүний нутагт очсон тэр нөхөрт хүн зарагдъя гэж бодохгүй. Тэгээ нэг тийм амьдрал бас туулсан тийм их дээрээ 5 6 жилийн өмнө. Одоо тэгээд тэр нөхрийн амьдрал ахва ямар явдг юм бол? Одоо ёстой бүүм тэгээ сурагч тасарсан одоо хаанч үйд. Ер нь холбогдохыг чичээхгүй байгаа х тий. Холбогдохыг ч бол тэр чинь хүний сэтгэлд нэг айгүй нэг тийм онцгүй юм төрүүлээ явчихж байгаа байхгүй юу? Хэрвээ үнэхээр бас дотн гоё байсан бол хүн чинь дараа нь бас уулзъя. За манай энэ юм шүү гэдээ бодно ш. Тэгээд ингээд уулзахад хүртэл айгүй төвөгтэйс чи датагаа дасчаач гэж байна. Тэр чинь бас ингээд нэг айгүй хэцүү төвөгтэй юмнууд их байна. Яг л нэг хүний төлөө ингээд миний өмнөөс тэр хүн амьдраад байгаа юм шиг л нэг ядаргаатай төвөгтэй хажууд нь байхад их хэцүү. Гэр орон цэвэрлэгийг бол чи л хийн. Би л хийн тэр чинь хоёрхны амьдарч байгаа. Хоёр эрэгтэй хүн шээчээ дусаад татахгүй байх чинь нэг тиймэрхүү явдалтай юмнууд бас байна л да. Шээхтэл нэг юм босох нь босдгол юм байна тий. Тэгээ хэлэхээр ингээд өөдөөс одоо ч нэр чихний хажуугаар гаргадаг ч гэдэм юм яадаг чи нэг бол хэрүүлгийн тэгээс үлдээ зодон болон тэгээ салсан хоёр тал руугаа. Тэгээ ингээд салсан хойноо бодож байгаа байхгүй сая ямар сайхан ганцаараа өнөд чи ийм жаргалтай байдаг билүү гэ. Зөвхөн хүнтэй байсны оронд ганцаараа байж намайг жаргалтай л гэдэм билээ хүний нутагт бол. Тийм ээ тийм. Тэгээ би чи ганцаараа тэнцээс 10 хэдэн жил очиод ирсэн тэр нөхөр ус ямар ч хамаагүй ингээд амьдарч сайхан байгаа байхгүй юу. Тий. За нэг тиймэрхүү сүх байна да. За ийм юу гэдгийг сургамжтай штэ энэ чинь хүмүүс сонсоод ингэж амьдарч болохгүй байх гэдэг сургамж авч штэ те. Ийм сургамжтай түүхээ ярьж өгсөнд баярлалаа. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээ. За баярлалаа. За ичмэр юм байна оо. За тэр залхуу хүүхэн хороондоо бүртгүүлээд хорооноос нь ирээд гэрийг нь цэвэрлээд усыг нь төгөөлөд өгөх байлгүй дээ. Хороотойгоо сайн холбоотой байх
хэрэгтэй юм уу та гинэ. За дараагийн сонсогч. Орой мэндэ. Орой мэнд. За хөдөлгөөс залхуурдаг хүн гэж гарчиг сонсонгууд хин санаанд орсон. Ой нэг юу ясаа. Нэг 18 онд би нэг солонгост очив юм аа. За. Тэгээд нэг саамжлын нэг юм нийтийн байр шиг юмд байлаа. Тэндээ байрлсан хүмүүс ажил гаргана гэдэг. Тэгээд 4 дандаа нэг 3 сарын монголчууд төрөө очицсан. За. Тэгээд ингээд байжс нэг 4 өрөөтэй гэсэн. Ер нь ихэвчлэн 4 хүн, заримд нь ч 3 хүнтэй. Тэгээд нийтийн галтагаа, нийтийн нойлтойгоо байхгүй. За. Тэнгууд нөгөө таван шүч нь яадаг вэ гэхээр нөгөө их юм данд монголчууд байна шүү дээ. Тэгээд аюу залхах суун. Заваа. Тэгээд нөгөө тостаа амиа бодоод хоолын гутаа тоогоо واخгүй орчихно. Усан борж төлсөө яахгүй ингээд орчихно. Нойл энэ зүгээр үнээр авах юм байхгүй. Тэгсэн чинь манай өрөөнд нэг ста аюу хөөрхөн хоёр залуу ирсэн тийм залуу. За. Тэгээд нөгөө хоёр маань ч гэсэн жоохон эвгүй нахаа гэлдэг сайн тийм аюу хүчтэйс. Тэг гурлаа. Тэр нэг би 3 өдөр нэрээд манай нэг хоёр дараагийн өдөр нэрэхгүй. Аа. Тэгсэн чинь тэгээд гурлаа ингэ янз бүр цэвэрлээ хийх. Цаан ч нэг юм ингээд дуграад идэг юу юм болоо дугаа олгож болох уу? За. За. Тэгээд тэгсэн чинь харин юу ачдаг байхгүй. Бид гурав янз бүр цэвэрлээ. Тэгээд нэмэр байхгүй. Нэг удаа ер нь нэг удаа бол тасарсан цэвэрлэл янгууд тэгэл бохирдуулж байна. Би галтгоогоо цэвэрлэнэ. Манай нэг дүү болохоор усан дордог өрөөхөн цэвэрлэнэ. Нөгөөх манд өөрийнхөө коридортойгоо тэгээ нойлтойгоо цэвэрлждэг. Тэгээд бахгүй орой ирэхэд л бүр дэлгэлээ хайчихна. Ирээд ажлаас ирээд ингээл ердөө нэг юм сонирн. Тэгээд бид ингээд тийм заван байдалд байж чадахгүйгээ гурлаа ингээд цэвэрлэл хэрүүл хийж үзсэн. Тэгээд дийлдэх болохоор заасан байли зүгээр цэвэрлээл явж байгаа. Тэгсэн чинь харин хөрх тэр нөгөө солонгос эзэн маань та нар ингээд цэвэрлэх шаардлагагүйс энэ монголчууд юм заавал суудаг. Биднээс нэг 7 хоногт нэг дуудлагын хүн ирээд цэвэрлүүлчихдэг шүү дээ. Тэгэхээр үгүй тийм байхгүй. Энэ чинь өвчин гарна. Биднээс ингээд цэвэрлэе гэд. Тэгээд цэвэрлжсэн нэг түүх орчлоо. Ер нь гэхдээ бусдад нэг түүх утахгүй бол байхад зүгээр юм байна л гэж бодсон. Ер нь энэ хаа газар очихдаа адилхан сайхан ингээд цэвэрлж цэцгэрэл хүнд ч гэсэн хүндлэгддэг байхгүй юу. Тэгээд өөртөө нэг жоо арчаатай хүн байна гэдэг тийм. Солонгос тэр нөгөө нэг самжлахаа хүнд аюу хүндлэгдсэн бид гурыг аюу сайн ажил хүртэл илүү гаргаж байгаа шүү дээ. Зарим өдөр нь ажил муутай та гурыг л гаргана. Нөгөөд нь амар гэл амарч. Тэгээ орой ажлаас боод ирэхэд баг бүгд дэлгэцсэн арх болсон. Сочдик тохиолдол байдаг. Тэгээ сая бас манай охин урд хитэн дайлан сурдээ. Тэгээд охин сая амралтаараа ирээд аав минь нэг хүүхдээ орсон чинь стайлын бас их юм ингээд юугээ ядгүй. Усан давчаа өсмөсөн баймаас авдаггүй маа. Тэгээ би л дандаа ер нь гэр огт цэвэрж байгаагүй хагасчлын хугацаанд гэл тэгжлээ. Тэгээд надаа юу төвхтэй наа гэдэггүй. Одоо миний охин хийхгүй зүгээр чи зүгээр цэвэрлээ л чамаас юу ч унахгүй чи ганцаараа ч ирсэн өөрөөгөө цэвэрлээ. Зүгээр цэвэрлээ л гэж тэгж яг наатхан чи өөрөө ухаараа цэвэрлүүлчихсэн. Битгий хоёроо гэрээ ажил дээр битгий хэрэглэж аав нас ингэж ийсэн. Яг ингээд Монгол хүмүүстэй зөндөөс урьдчилан тэдүүс чинь гадарлана. Тэдүүс ээж битгий хүнээ мөн хамгийн гол нь ингэчин юм хөө байгаа нөөцийн юм байгаа зүгээр хүний нүдэнд харагддаг учраас миний охин ч гэсэн үнэлэмж бусдуудаа өвсөн чи зүгээр битгий гоншхон бас та битгий нөгөө нэг бойл зүгээр хийч ердөө миний охин юу ахгүй төв гэж битгий бодорой гэж хэлээ явуулж штэ. За. Тэгээ юм бол тусдаа төв бодохгүй адирч болно болохгүй юм л та. Тэр чинь одоо нэг эсвэл түүгээрээ төв бодоод байгаа байхгүй. Яг. За баярлалаа. Нэг хоёр юм санаанд байна. Гой түүх ярьсанд баярлалаа. За. Бусдад ингээд өөрөө хийхгүй байхлаар те ингээд бусд нь хийчихэнгууд би ингээд тэр хүнийг монжоод яваад байна гэж бодоод идэх юм шиг байна. Яг үнэндээ бол зүгээр л ингээ өөрөө эр хүнийхээ хувьд ч гэдэг юм уу хүнийхээ хувьд ингээд нэр хүнд нь унаал гэдэг байхгүй юу ер нь бол. За олон дүүтэй өссөн чи ёстой сураагүй зам байна. Угаасаа хүний хийсэн юм сэтгэл таардаг ч үгүй гэсэн байна. За юу таныг залхуу гэвэл яана итгэхгүй байх шүү гинэ.
Адилхан ажил хийгээл ядарч байж баруун солгоогүй хүн зардаг яг улаан замд нь байгаа дэлгүүрээс юм авчихгүй чи аваад өгчих гэдэл заримдаа уур хүрээд хаана яваага нуун штэ хаяа гиндэд баригдаад зарагданаа ёо жавхлын юм да гэдэг яг тийм хүмүүс бас байдаг нэг ингэдэг нэг гадагшаач зүгээр гаргацдаггүй дээ яах ч байгаа чи тэгвэл нэг тийм юмар ороод нэг ийм юм ингээд ирэх үү гэдэг тэгдэг нөхдүүд байдаг штэ бас төвхтэй шүү. За их чаан явна эрэхтэй замаараа дэлгүүрээр ороод торт авчраарай гэнэ. Яг одоо ажиллаа тараад дүүдээ зарагдаад централ орж сим карт аваад явж гинөө гинээр. Надаа зармаг бариад ирээрээ ийшээ дотгошоо орж авах гэсэн залхуу өрөөд байна гинэ. Өөрийнх нь ажил бүтсэн байвал тэгэл боллоо гэсэн сэтгэлтэй хүн юм байна. Тэгээд л сургахгүй болдог гар байна дөө гэсэн байна. За бид нар өнөөдөр хүний л амьдрал нэвтрүүлгээрээ хөдөлгөөс ч залхуурдаг хүн гэдэг сэдвээр ярьж байгаа. За яг энэ үгийг сонсонгууд танд хин нэгэн санаанд ч орж байгаа бол орж ирээ тэр хүнийхээ тухай яриараа. Энэ хөдөлгөөс залхуурдаг хүн чинь зүгээр ч нэг залхуураад хэвтээд байдаггүй. Хажуудаа байгаа хүнийг зүгээр нүдэнд үзэгдэхийн төдөд нь зараад байдаг хүний тухай тийм загтал ирсэн. Тэр тийм хүмүүсийн тухай ярьж байгаа шүү. Яагаад тийм новшин байдаг юм бэ гэж ярьж байгаа шүү. Хүний нутагт ганцаараа байх үнэхээр амарчтай саяны залуу зөвл ярьж байна да гэсэн байна. Хэлэх юмаа хэлэх хэрэгтэй улам давардаг юм шүү дээ гэж байна. За тийм байх нь. Тэгэхээр тийм залхуу нөхдүүдийг бол бас заримдаа хилжил байх хэрэгтэй байдаг юм байна шүү. За 77 77 38 83 77 77 88 30 өөрөө юм хийдэггүй хөдлөгчгүй хөвтөд байдаг. За тэгсэн мөртлөө хүнийг нүдний үзүүрт харагдан эмэгцэн зараад байдаг. Тэгээд ерөөсөө дуруугүй өдөр шөнөгүй хүн зараад байж байгаа санаатай тийм хүнтэй цуг амьдарч исэн бол та орж ирээд түүхээ яриарай. За. Орой минь. Орой минь. За таны утас их цаана байна. Спикерээ болиулаад яг утсаараа ярихгүй бол бүх юм унтраасан да. За одоо л орж ирлээ. Сая. За харин тийм. Чихүүч микрофоноор ярьсан уу? Нэг юм л болсон. За тийм байна. Би нэг амар тулхууны тухай ярих гэдэг биш. За яри. Оюутан багтаал нэг оюутны амьдрал юм. Маа нэг хамт одоо нэг өрөөнд байдаг байсан ах. Яг наад одоо энэ захидлын эзэн шиний охин байла. Оюутны байранд зүг байсан юм уу? Тэгсэн. Одоо сурдаг байхад яа за бүр амар. Чи эзээ ирэх гэж байгаа. Хамт гэрээ тэрвэрлэхээр нэшлээл та тгийм ийгээл өрөөгөө эхлээ эхний удаа тэрвэрлдэг л байлаа. За тэгээд тэгсэн чинь нөгөө нэг одоо энэ өсгийн зан юм уу да ер нь нэг юм хог тоос харж чаддгүй ээжийн сургасан зан ч юм уу тэгэл шиндээ цуг тэрвэрлждэг боллоо. Сүүлдээ ороод ирэхтэн тэрвэрлэгээ бол өөрөө тэрвэрлэхгүй гэвтчихлээ. Тэгэнгүүт эцэн зайрныхаа цаасыг хүртэл хажуудаа тавьж найз энийг хаяад өгчөөч гэнэ. Тэгэл ихлээр хаягддаг л байлаа одоо. Усын тэр яг одоо наа захидлын эзэн багхгүй юу. За. Миний ширээн дээр ус байгаа найздаа аваад өгчий боссон юм чин гэдэг байхгүй. Яа. Яг энэ л овлон бүр байдаг байхгүй юу хүний амьдрал. Тэгээд тэр үед чинь би одоо 21-тэй хүүхэн нөгөөдөг маань бүр хамгийн амар нь 18-тай нэг одоо би чинь тэр үед 2 жил үнжижээ сургуульд очиж байгаа шүү. Нэг муу бацаан гэд. Тий яг л нэг би тэгэхээр хэллээ. Чи яасан гэртээ юм хийдггүй юм хин чамд ингэдэг байсан гэл эхлээл их өөрхий ярилцдаг байлаа. Сүүлдээ би чиний зарц суулдлаа. Нөгөө сүүлдээ бүр өсчихсэн. За. Юунаас болсон бэ гэсэн чинь хамгийн муухай. Нойлын өрөөнд нөгөө нэг хэрэгэлсэн ариун цэврийнхээ хэрэглэлийг дээш нь харуулаад тавьчих. Юмштэй үн штэ тэр чинь. Тэгээ би хэлэхгүй юу чи ингэж болохгүй. Чи миний дуу одоо цаашаа зөндөө явна. Одоо сүүлдээ дүүдэрээ тулж байгаа штэ. Цаашаа чи юмштэй үн чи энийгээ ингээд одоо ингээ хундгийн чи их муухай гэх. Чамд ямар хамаатай. Чи энэ байранд мөнгө төлж байгаа. Би ч гэсэн мөнгө төлж байгаа. Би яаж ч гэсэн чиний дур, миний дур. Ингэж байж болохгүй. Тийм биз дээ. Ер нь бол тэгээ яасан? Хоёр тийшээ олсноо. Тэгээ хоёлаа. Хоёр тийшээ бүр 2 жил үдсэн. Гадаад хүмүүстэй амьдрахгүйгээ би ч өөрөө 2 жил тэрнтэйгээ үзүүлчихэж байгаа. Тэгснээс үүдээ
яасан чинь хөөхөн тэгээд хамгийн гол нь тэр хүүхдээ авах юм нь байсан л та. Нөгөө өглөөлөл ахаар хүн чинь нөгөө хийдэг болдгийм байна. За. Нэг харсан нөгөө нэг ингээл цаас масаа орныхаа хажууд ингээл дэлгээл тавьчихдаг байсан хүн чинь аваад хайдаг болдгийм байна. Эссэн усаа аяга хураадаг болдгийм байна. Ингээл бас хөөхөн бас хүн засардаг. Гэтэл тэр ер нь бол цаашаа хийх хол явахгүй ах бол гэж би бодчихсон. Тэгээ одоо сонсох нь ер нь нэг тийм одоо нэг оюутан ангийн хүүхдүүд нэг хаяа уулзаад юм ярьдаг та. Тэгэхээр нэг тэр тэнд ингээл явж л байдیں۔ Тэгээ тийм л хүн байдаг штэ гэл нэг тиймэрхүү юм сонсогдчих. Засардгүй юм байна уу? Хүн бохроороо л дуусдаг юм байл. Юу нэ? Засардгүй юм байна уу? Засрахгүй. Яг уу нэг хүн хажууд нь өглөө дэвэл нэрээ бодоод юм хийгээд байгаа байхгүй юу? Яг амьдрал дээр гараад ирэхээр юу яаж байгаа. Өвдөлөө нөгөө өөрийгөө жоох ингээд хайч тийм үү л гэж би ойлгох. Дайлаа гэж юу? Тийлээ л. Бас надад бас залхуу зам байна. Нөхрийн гаргаар хаяа зармаар идчихсэн. Тэр бол нэг эрхлэлтийн залхуу баха. Тийм л бах. Тий. Яг нөхрийн харахаар л яг хажууд байгаа аяг гэсэн нэг аваад ирсэн. Бүх юм хүчгүй бол яа чи надад тэрийг аваад өчтөх үү гэл ингээд. Энэ бол эрхлэлтийн залхуу. Би ч гэсэн аяг гэртээ тэгдэг юм аа. Тэр удирдлагыг аваад өгөөч итэргээл тийм юм байдаг шүү дээ ер нь бол. Байдаг тий. За чи боссон юм чи миний уцыг аваад гэдэг юм уу тий. Тэр бол нэг нөхөр бас залхуу нөхрийн залхуу зам бас байж. Яа өнөөдөр юу тэгмээргүй чи тэгчихдэх үү гэдэг ингээд харилцан залхуу болчихсон. Гэхдээ эргээгээд нэг залхуу хүмүүс бас байж тий тийм бид. Гэхдээ эргээгээд ээлжинд нь бас зарагддаг үстэй. Тийм. Нөө харилцан залхуу тий. Тэгэнгүүт хамгийн гол нь тэр охин бүр яг наад бүр гахтлын эзэн бүр нүдэнд харагдаад болтгоо бүр сая. Мэдээж танаараа жоо холбогдож үзээгүй. Бүр яг нүдэнд харагддیں۔ Бүр яг орон дээр ингээд айскрим идчихээр нөгөө цаасаа ингээд хайцсан заяа бүр ингээд зүгээр тэрийг аваад тэр ширээний бит хоёрын голд байдаг хог руу ингээд хийж чадахгүй. Яг босоод хажуугаар найд миний энэ хогийг ингээд аваа хайцтай гэж ингэдэг. Бүр тийм. За баярлалаа. Орой сайхан өнгөрөөрэй. Ийм супер түүх орж ирж ярьсанд баярлалаа. Маш олон ирээдүйн оюутнууд, маш олон тийм манай охтууд сонсоод байж байгаа энийг тий. Өнгөрсөн жил бас хэлний бэлтгэлээр урагшаа хэлцээд явсан. Тэгсэн чинь нэг Африк хүүхэнтэй амьдэрсэн гэж байгаа Африк охинтой. Ээж эднэр чи угаасаа л бохор юм байна гэж байгаа байхгүй яа гэсэн. Ноолоо цэвэрлж чаддгүй. Түрүүний яг миний өмнөх нэг холбогдсон ш бас нэг охин нь ингээд хэлдэг. Тийм би хэлдэг. Энэ охин чи зүгээр өөртөө сайхан цэвэрхэн бай. Тэрний тэр над чамд хамаагүй. Цэвэрлээ л гэж юм би. Яг тэ тийм биз дээ. Ариун цэвэр нэгдүгээр тэр ариун цэврээс чи ихлээр хүн чи юм аавна. Тэгэл тэгэнгүүт нэрэнгүүт чинь нөгөө зааж өгснөөр миний ээжинд нөгөө эн чин гэрээ төсөөр хүмүүжил өгөлтэй ер нь тий. Тэгэхээр ер нь хүүхдүүдтэй захихад одоо энэ манай жинзийн үе чинь бас амиа хуваа хийчихсэн хүүхдүүд байна харагдахад ажил дээр амьдрал дээр тэгэл юм хийдэг гэл энэ чинь ер нь гэрийн хүмүүжил юм да. За баярлалаа. Сургамжтай төвх ярьсанд баярлалаа. За баярлалаа. За манай охин бас л одоо оюутны байранд сурж байгаа. Тэгээд нөгөө охтуудтайгаа айгүй давгүй эвтэл байх шиг байдаг. Хөрхий бас ойролцоодууд залхуутай нөхдүүд ноцсон юм байдаг яадг юм болохгүй юу. За ер нь хүний нутагт нутаг нэгтнээс холол байсан дээр юм шиг санагдгаа. Амар зүгээр монголчууд ер нь нэгэндээ дараа болоод байдагт үнэн дургу хүрдгээ гэсэн байна. Яг тийм хүмүүс бас л хэцүү шүү. Суудал дээр нь хадчихсан юм шиг залхуу гэхэд дэндүү залхуу уурмээр гэсэн байна. За орж ирээ тасарсан шүү. 77 38 83 77 77 88 30 дугаар дээр маш залхуу. Тэгсэн мөртлөө хүн зараад байдаг хүмүүсийг шүүмжилж байгаа. За орой минь. За энэ сэдвийг сонсонгууд хэн санаанд ч орсон бэ? За нэг хадам ихчийн тухай ярих гал орж ирлээ. Хаяри. Залхуу юм шиг бас ашигч юм шиг нэг нөхөр байна. За жишээ нь ингээд бид ингээд ихний хүүхдтэйгээ ингээд хаяа нэг амралтын өдрөөр ингээд гэртэн бүргнаал яваал очин тэгээд ерөнхийдөө өөдлөх хайл үүднээсээ гэж яваал ороход
тэр айл ийдэгтэй ямар хүн бэ гэдг нь тэгээд хаалганаас харагддаг шүү дээ тийм ээ. За яваал оронгууд шин тэр гутал хувцсны замбраагүй жоохон шаашлал тэр он дээр нь ч гэсэн хүүхдүүд нь бол жоохон биш. Ерөнхийдөө л нэг 3-аас 10 дугаар ангийн хүүхдүүд байдаг. Уг нь бас Ор дээр нь teen том болцсон. Ор дэрний хөглөрсөн байл тэр хоол ундаа газраас иргэж яхан зарим нь орондоо очиж яхан. Тэгэл элдв янзын олд ороход хүртэл нойлын цаасан гадуураа байх жишээний хогийн савныхаа. Тэгэл хашир өөр яадгүй гэвэл ерөө тэрийг цэвэрлэе барья гэсэн тийм нэг эхлээ тийм манлайлах чадвар байхгүй нөхөртөө өрөөлө хамт нэгсэн юм байхгүй. Манай их яваад тий. Маш давгүй хүн. Яваад оронгууд гэрээ сайхан төвчээрээ дүүнрээ харж байгаараа гэд баг зөрөө гаравчих. За. Тэгээд эн чинь нэг биш 2 биш 3 4 удаа тавхаж байгаа үз багхгүй юу? Тэгээ би хийлэнгүүт за яах вэ манай ихчтэй би хийхгүй бол өөр хин хийж өгөх юм. Ерөнхийдөө багасаа би хийж сурцсан марч юм яриад энэ дээр бас нөгөө янз бүрийн маргалтан гэр бүлийн юм гарна. Би чамаа хийсэн чинь биш. Чиний гарыг хайрлаж чинь тий. Тэгээ хажуугаар нь би туслана. За тэгэнгүүт өстөө нөгөө төрөний холбогдсон хүний хэлдгээр залан хаана явж гин өө жишээ нь ингээл битээр нэг өөр зүрийн хүн савч юм уу наран тул зах дээр явж гинэ гэж янгот чи өө надад нэг тийм аваад ирээрээ өө дүүнэртээ нэг юм авчаарай за ирэхээр нэг тгий ингэж хийдэг юм уу энэ болтол хэдэн 10 удаа авчихсан нэг удаа иргэн төлөлт аваагүй ер нь би нэг удаа бүр ирэхлээр нь хизээч өгдөггүй те тэр мөнгийг хизээч өгдөггүй тийм тэгээ маш тийм нэг шигч байдлаар хомбоод иш нэг бол төрлөөр тийм. Өөрөө бол дотор айгүй кайфтай байгаа тэр хүн чинь. Кайфтай байгаа. Тэгээд энэ бүр ингээд өөрийнх нь бүр тийм зуршил болчихсон. Байнга өсөөл нэг ярих болгонд л нэг юм захичээдэг. Тэгээ би нэг удаа бүр бүшээ танаас чинь гэрээ төрлөөч. Ингээ хэлсэн чинь бөө хэрвэл маргаан болоод. Манай хүүхдэн шалан дээрээс юм аваад ицсэн чинь хүүе айлын загвар шалан дээрээс юм аваад амдаа хийчлээ гэсэн чинь бөө хэрвэл болоод тэрнээс хойш захиж иргэдэ харьцгаа байсан. Тэгээ хүн чинь нөгөө авдаа дутуулыг хэлэхээр хүлээж авдаггүй төрлийн яг тийм сурцсан. Эсвэл яг саяны миний өмнө холбогдсон юмштай хэлдгээр яг гэр бүлийн хүмүүжил гэдэг зүйл тэр хүнд бол байхгүй байгаа. Уг нь танаа эхнэр тэр хоёр нэг л гэр бүлд хүмүүжсэн биз дээ. Тэгээд нэг болоод шал хоёр өөр ихгүй байх тэр их хэцүү юм тий. Ааха. Тэгээ яагаад ч юм гэвэл нөгөө айлын томуудыг эрхлүүлээд өсгчөөд ихсэн юм уу? Манай хүн дунд туулах нөгөө хамаг юм зарагцаараад их ажилсаг болцсон юм уу? Тэгээ айгуу сонин гахаад. Тэгээ манай данаад ирнэ. Манайх ингээл яваад ороход чинь голцуул нөгөө moo үүдний хөлийн гişгүй ялчурыг би дандаа цагааныг тавь гэж ихтэй. Тэгээ хүн чинь орж ирээд үүдэнд хаалганы наад подизм орж ирээд гадны гişгүүрдэг гიშгчээл тэр цагаан гişүүр гарахад би чи хөлөө сайн арчаад орох хэрэгтэй байна. Энэ айлч яасан цэвэрч байлаа гэдэг ихний бодол хүнд орж ирэх хэрэгтэй тийм ээ. Гутлаа тайлаад орё гэж боддог үстэй хүн чинь. Тий, тэгсэн тийм юм байхгүй. Тэр яг хаалганы хажууд гişгүүрдээс гიშгэхгүй тэр цастаа бороо шахуутаага тас хитл орж ирээл тэр цагаан дээр гიშгээл шууд орж ирээл ялхаатал суугаал ийм ч юм байна, тийм ч юм байна уу. Тэгээс л гистэй өдчихээ зааваа. Айгуу сонь тийм. Яг л одоо наад чинь нөгөө нэг юу вэ шүү дээ. Загтлын эзэн л байна шүү дээ. Загтлын тийм. Загтал дээр гарсан хүн л байна л да. Тэгэл би чинь их нэртэй манайх бол тийм угаалтурт хоол идсэн аяг тав хонуулж болохгүй гэж аав маань багаасаа хэлдэг байсан. Тэр зарчмаараа л би хүмүүжсэн, анаа ихнэр сурцсан. Тэгэл хаадмын очих болгонд бол угаалтур нь дүүрэн байна. Тэгэл манай хүн угаан барьж яваал угаан. Өөрөө ч тийм нөхрөнч тийм хүүхдүүд нь мөрт би гайхсан бүр. Орондоо оны 2 хүүхэд нь хоолоо идэж явах жишээний. Тэгээд ерөөсө хөл толгойн олдохгүй. Амар юм аа. Тэр хүн тэгээд засахгүй байна доо ер нь бол. Засахгүй байлаа. Одоо 40 гарсны эмэгтэй хүн шүү дээ. Тийм байна. Тэгээ хэлэхээр 4 хүүхд төрүүлэн маш их стресс ядаргаатай юм зам хийх тийм одоо сэтгэл зүйн бэлэн болоогүй ч гэдэг юм уу тийм яг энэ талхуу хүний тайлбар тавьдаг өөдөөс. Нэг бас ухаантай үг одоо уншсан дэрийга тэгээд тайлбар болгоод яриад идэг те. Яг. За. Нэг юм айхтар зүйл байна. Энээс болоод стресстэй тэгээд сүрдээ ахтуу хайж бодъё гээд хаад нэг зөвхөн нэг чанартай 2 3 баяраар нэг нийлж гадуур хоолнд ордог ч юм л хайцаатай боллоо. Тэгэл салсан да.
хүний дутагдлыг хэлэхэр хүлээж авдаг хүмүүс байна цааш. За баярлалаа. Маш том маш их баярлалаа. түүх орж ирж ирсэнд баярлалаа. За оройг сайхан өнгөрүүлээрэй. сайхан өнгөрүүлээрэй та. За нэг хитэн сэтгэл уншаадах юм. Манай лаг сэтгэл байна. Йоо за арай гэхдээ бас ийм хүмүүс байдаг штэ гэсэн мэн. Тийм хүн өөрчлөгддөггүй. Эцэстээ бүх талаараа л үхтэгдээ гэсэн байна. Үсгэлцсэн гэсэн чинь үдийн ачраар нэн хөгжилтэй түүх гэрлээ ярьж байсан санаанд орж ирж байна да. Өрөөнийхөө хүнтэй зодтолцсон гэдэг нэ. Гэрээ сайхан цэвэрлчихсэн байгаад буцаагаад 30 минут ч болохгүй аймар бодгочоод жоохон гисэн цэвэрлчихгүй эдсэн аягаач ховор угаадаг тийм хүмүүс бас мэрсэр би ёстой хэцүү шүү гэж. За энэ хүний гэрт нь байна штэ өөрх юмтай. Хэл дээр нөхрийг одоо энэ нэвтрүүлгийг сонсох уул усны ойрон дээр хүний нутаг нэгтнээ хол байсан дээрээ гэсэн мэн. Би бас энэ цагаачийн дагарт нэг хар охинтой өсөлтсөж байсан да золиг гэж нам дарсан да тэрийг гинэ чаавс. За өнөөдөр ерөнхийдөө бол манай нэвтрүүлэг сэдвийнхаа зорилгыг бол өстой бүрэн гүйцээлээ. Яагаад гэвэл орж ирсэн хүмүүс нэгэн ч сэдв ингэж зөрчихгүйгээр яг л те энэ сэдвтэй холбоотой буюу хөдөлгөхөөс ч залхуурдаг мөртлөө хүн зараад байдаг ийм арчаагүй хүмүүсийн талаар бол нүдэнд харагдж одоо амтагдтал нь ярьлаа. Бүх холбогдсон хүмүүстээ маш их баярлалаа. За мөн одоо энэ сэтгэл битсэн үзчихсэн болон сонсчихсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд өнөөдөр бол үнэхээр чухал сэдвээр бид нар ярилцлаа шүү. Тэгээд та бүхэн ийм нөхдүүд байдаг бол тэднэрт бүр хэрэгээр энэ нэвтрүүлгийг шеэрлж байгаад ч болсон сонсгол нэг юм ойлгох нь үгүй юу? За ойлгодгүй л гэсэн байлээ л да. Гэхдээ юмыг яаж мэдгүй ойлгочих магадгүй юм да. За тэгээд өнөөдрийн манай нэвтрүүлгийг гүний худгийг чанартай гаргаж өрөмдлөг хийж өгдөг Од Шантс компани хамтран ажилласан байна. За ингээд өнөөдрийн миний нэвтрүүлэг миний хөтөлдөг нэвтрүүлгэд энэ хүрээд өндөрлөж байна. Ингээд гэртээ харж амрах болно. Маргааш та бүхэнтэйгээ илүү сайхан нэвтрүүлгүүдээр иргэн учран золгохын ерөөл өргөе. Та бүхэн одоо 22 цаг 10 минутаас хөтлөгч Халукагийн унтлагын өрөө нэвтрүүлгийг хүлээн авч сонсоорой. За маргааш уулзлаа. Түр баяртай.